амжилт хүсье. Гэхдээ өнөөдрийн орж ирж нэр дэвшигдэж байгаа хүмүүсийг яг анкетыг харахад бол үнэхээр л одоо гадаадад сургууль төгссөн, мэрэгжилтэй, мэдлэгтэй ийм мундаг хүмүүс байна. Гэхдээ би нэг зүйл дээр маш сэтгэл дундуур байна. Энэ юу вэ гэхлээр өнөөдөр Монгол улсад хүний эрх зөрчигдөхөд хэн дуурдсан бэ гэхээр нэг хэдхэн хүн л дуурдгийг. Нөгөө ган жавхлан, хүчрхийллийн төвийн инх жаргал, ариун тариа, оюун гэрэл, занаа гэдэг хэдхэн хүмүүс л дуурдаг. Тэр хүмүүсийн бүр ингээд махцсанд нь шингэцсэн байдаг. Хүний эрх зөрчигдөхөд би үгээ хэлэх ёстой. Энд бол би дуугаа өнгөрч болохгүй гэсэн ийм зүйлээр ханддаг. Аกл энэ орж ирж байгаа хүмүүсийн дунд би бас тэр хүмүүсээс нэр твшээд ороод ирэх болов гэж бас жоохон гордож харсан. Ялангуяа одоо ингэ чаргал байна. Хүний эрхийн чиглэлээр дандаа зөрөгтэй дуурж идэг, тууштай ажилдаг. Мэдээж яг энэ хүмүүс бол ажиллаа аваад сайн ажиллах магадaltaй. Гэхдээ би бас та нарын юуг нэлээ үзлээлтэй сошиал тэр бичсэн зүйлүүдийг харахад мэдгүй би олоогүй байж магадгүй уучлаарай. Тэгтэл хүний эрхийн асуудал зөрчигдөхөд нэгч удаа дуурсан зүйл би олж харсангүй. Би 2 өдөр үзлээлтэй. За энэ хүмүүс үнэхээр зөрөгтэй ингээд хүний эрхийн чиглэлээр дуурж гэнэ үгүй байна уу гэд үзэхэд би нэгч олсангүй. Харин энэ шинжлэх ухааны бүтээлүүд бол маш их байна. Ялангуяа мөнгө цул дээр байна, сүнжид дээр байна. Тэгэхээр бидэнд бол одоо ийм конторын заавал нэг албан тушаал авчихад дуурдаг ийм хүний эрхийн тэмцэгчид бол төдийлөн хэрэгтэй биш. Өнөөдөр нийгэм юу хүсэж байна гэхээр хүний эрх зөрчигдөнгүүт гараад иргэдийнхээ талд, иргэдийнхээ дунд ороод зоригтой дуурчдаг, төр засгийн болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг нь зоригтой шүүмжилчдэг, тэр жинхэнэ эрхэн зөрчигдсэн хүний талбар өдөр шунгуу ингээд хамт зүтгэдэг ийм хүний эрхийн тэмцэгчтэйг л монголчууд хүсэж байгаа. Тэрнээс сая энэ хамгийн гишүү хэллээ шүү дээ. Маш олон акт, баримт бид нар зөндөөл хүний эрхийн зүйлийг их хурлаар баталж илээс. Гол нь иргэд чинь өөрсдийг нь өмгөөлдөг ийм улс төрөөс ангид хүмүүсийг дуурасаа бидний хэн өмгөөлөх үл гэж маш хүсдэгээ. Тэгэхээр энэ чиглэлээр бол би бол та хэдээс төдийлөө юм олж харсангүй. За мөнхцөл бол харин энэ телевиз хэвлэл мэдээлэлээр бас олон зүйлээр ярьслаг юм өгсөн байна. Энийг бол харлаа. Тэгээд цаашдаа би юу хэлэх гэсэн бэ гэхээр ерөөсөл тэр контортой биш. Заавал албан тушаалтай байх байхгүй дээш ерөөсөө иргэдийнхээ дунд ороод зоригтой дуурж байгаасай л гэж одоо хүсэж байна. За хоёр дахь нэг юм асууя. Энэ юу вэ гэхээр энэ Малайзад амь насаа алдсан алтан туяагийн хэрэг одоо шийдвэрлэгдэхгүй надтай аав нас уулдсан. Энэ чиглэлээр ер нь цаашдаа ямар арга хэмжээ одоо авъя гэж одоо төлөвлөсөн зүйл байна уу? Бас энэ зарим нь бол хүний эрхийн үндэсний комитет ажиллаж исэн хүмүүс байгаа. За дээрэс нь энэ гадаадад маш олон хүний эрх тэх тусмаа эмэгтэйчүүдийн эрх маш их зөрчигдөж байгаа. Тэгээд шари бууга бүр аргаа бараад өөрөө ийм төрийн бас байгууллага байгуулъя. Та нар одоо тусалж дэмжихүү гэд ингээд явж байгаа. Тэгэхээр бид нар чинь малаа толоод гэдэг нэг хүн нь хаан хэн эрхэн зөрчигдөд явж ийн тийм зүйлүүдийг бол хийхгүй л яваад байна. Тэгэхээр гадаадад байгаа Монгол хүмүүсийнхээ эрхийг хамгаалах чиглэлээр яг одоо дорвтой тийм зүйл хийя гэд бодож байгаа зүйл байл надад хэлж өгнө үү. За гурав дахь асуудал бол энэ хохирогч хамгааллын асуудлаар ер нь ямар төвшин юу хийх бодолтой байна. Энэ бол хүний эрхийн маш ноцтой зөрчлүүд бол бас энд ингээд явж идэг. За хамгийн сүүлийн асуудал автомашины осол, барилгын осол. За энэ маш олон ослоос болж хүмүүсийн амь нас эрсдэж байгаа. За энэ амь насаа алдсан хүмүүсийн ар гэр хүүхдүүдийн сэтгэл санааны хохирлын нөхөн барагдуулах чиглэлээр ер нь ямар ажлууд хийхээр одоо бодож төлөвлөж хинээс нас бүгдээс нь за мөнхцөл нарын туяа мөнхцөл нарын туяа өөр ажиллажсэн байна. 86 мөнхцөл. За одонд яг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хүний алтан туяагийн хэрэг дээр танах ажилласан уу гэд энэ дээр бол манай хүний эрхийн үндэсний комиссл одоо бүр шүү хурал дээр нь одоо Малайзид очиж манай нэрхэмсэн гишүүн оюун чимэггүй энэ хэрэг дээр үл ажиллаж одоо бид нар олон улсын байгууллагт хандах энэ бүх юмнуудд нь зөвлөгөө өгөөд ингээд явдаг байгаа. За ер нь бол Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн ер нь бол
хуулиар бол бид нар Монгол улсын нутаг дэвсгэр дээр бол бас үйл ажиллагаа явуулдаг. Гэсэн хэдий ч бол бид нар гадны одоо хүний эрхийн байгууллагуудтай одоо банк бас холбоотой байдаг. Энэ Малайзийн хүний эрхийн комисс бол бас энэ алтан чигийн хэргийг бол бид нар тавьж энэ асуудлаар бол хамтарч ажиллаж байсан. За хохирогч хамгааллын асуудал гэдэг энэ хохирлын одоо юм сэтгэл санааны хохирлтой бас холбоотой асуудлууд байна. Хохирогч хамгааллын асуудал бол маш чухал. Ялангуяа одоо энэ гэр бүлийн хүчирхийлэл, энэ хүүхдийн эсрэг хүчирхийллийн асуудал дээр бол энэ хохирогч хамгааллын асуудал, тэнд дүндээ аюулгүй байдлын асуудал, хохирогчийн одоо хохирчд нийгмийн халамж үйлчлэгээ үзүүлэх асуудал дээр бол маш чухлаар тавигддаг. Ялангуяа одоо жишээлбэл гэр бүлийн хүчирхийлэл дээр гэхэд бол бас энэ дээр бол хохирчийн хамгаалалт чиглэлээр маш олон бас ингээд хамгаалах байрууд бол бас төр хамгаалалт зүгүүд бол ингээд үйлчлэгээний төвүүд бол ингээд байгуулагдаад явж байгаа. Хэдий ч бол бас ингээд төсөв мөнгө нь ерөөсө хангалтгүй. Тэнд ажиллаж байгаа орон тооны хүмүүс цалин мөнгө байхгүй учраас бол тогтвортойгоор одоо үйл ажиллагаагаа явуулахгүй иймэрхүү асуудлууд бол байгаад байгаа. Тэгэхээр бол энэ асуудал дээр л бас мониторинг бол хийж ажиллана. Тэгээс энэ дөрөвтний сэтгэл санааны хохирлын асуудал. Энэ асуудлыг бол хүний эрх үндэсний комисс бол байнга гаргаж тавьдаг. Энийг бол бүх одоо ер нь энэ асуудлыг хүндсэн одоо илтгэлүүдэд дээр бол байнга тусгаж явдаг. Ялангуяа энэ сэтгэл санааны хохирлыг одоо үнэлэх энэ аргачлалыг бий болгох энэ асуудал бол маш чухал байгаа. Тэгээ энэ дээр бас цаашид бол манлайлаа ажиллана. За танд баярлалаа. 88 Орон төв. За юу Малайз данаас алдсан талигач алтан туяагийн хэрэг дээр 2005 оны хэрэг би тухайн үед хүний эрхийн үндэсний комиссийн өргөдлөгийн талаар үзсэн хэрэгтэй байсан. Энэ хэрэг дээр анхнаас нь эхлээд одоо эхний жилүүдэд бол шарыг утгатай бас хамтарч ажиллаж исэн. Хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс бол хэдийгээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулах бүрэн эрхтэй байгууллага боловч Монгол улсын хилийн гадна хүний эрхийн үндэсний комиссийн одоо юрисдикц байхгүй гэсэн үг. Тийм боловч одоо ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг Аз Нухандлын бүсийн байгууллагуудтай хамтарч ажилладаг. Энэ хүрээнд Солонгост ажиллаж байгаа иргэдийн эрхийн асуудал, Малайз болон бусад улс орнуудад одоо хүний эрх зөрчигдсэн тухайн асуудал дээр бол одоо үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр тухайн үед Малайзийн хүний эрхийн үндэсний комиссд бол одоо хүний эрхийн үндэсний комиссоос нилээд олон удаа миний мэдхийн би өөрөө одоо албан бичгийг боловсруулж яаж исэн 2 удаа одоо ханддаг хандсан. Тэрнээс гадна бол одоо бүс нутгийн элдв одоо хурал уулзалт арга хэмжээний үеэр бол бид Малайзийн хүний эрхийн үндэсний комисстай энэ асуудлыг байнга гаргаж тавьдаг. Тэгэхээр ер нь гадаадад амьдарч байгаа Монгол одоо хүмүүсийн Монгол иргэдийн эрх ашиг хүний эрх хэрэгчлөөг яаж хамгаалах вэ гэдэг асуудал бол мэдээж засгийн газрын хүрээний одоо маш чухал хийх ажлын нэг. Энэ дээр олон улсын иргэцүүд бол одоо иргэний дипломат хамгаалалт гэсэн ойлголт байдаг. Энэ бол өөрийнхөө консул дипломат консулын байгууллагуудаар дамжуулаад иргэдийнхээ эрхийг зөрчигдсэн тохиолдолд улс орнууд шуурхай ажиллах үүрэг иргэцүүн боломж болцоо нь бол олон улсын иргэцүүд хангалттай байгаа. Харамсалтай нь бол миний анзаарч байгаагаар Монгол улс энэ боломж болцоогоо бас төдийлөн оновчтой ашиглаж чадахгүй байна уу гэж харж байгаа. Хохирогч хамгааллын асуудал үнэхээр тогтолцооныхон хувьд эргэж харах хэвээр асуудал бид нарт гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль баталсан боловч хэрэгжилтийн асуудал бол хангалтгүй байгаа. Тахрын албыг одоо татан буулгаж хохирогч хамгааллын одоо асуудал дээр бол бид бас ухралт гаргасан. Амун сэтгэл санааны хохирлыг яаж тооцох асуудлыг бол өнөөдөр болтол нь оновчтой одоо хуульчлан тогтоож чадаагүй байгаа. Энэ бол системийн асуудал. Энэ дэр бол бүр анхнаас нь эс ширхэг бүрээр нь нэг бүрчлэн харах нарийн одоо бас хуульчлах институцүүдийг нь бий болгох хэрэгтэй асуудал юм аа. За, одон туу ягшинд тодруулъя. Тэр би түрүүн хэлсэн сошиал дээр ерөөсө та нарын үзэл бодлыг олж харсангүй. Тэгэхээр энэ эсвэл хүний эрхийн үндэсний комиссд ажилладаг хүмүүс, цаашдаа ажиллах хүмүүс
ингэж одоо юу гэдгийг хувийнхаа их юу нөгөө хувийнхаа үзэл бодлыг илэрхийлж болохгүй энэ гэсэн тийм янз бүрийн одоо хязгаарлалт байдгүй яагаад илэрхийлдэггүй байсан блоо гэдэг асуултанд хариулт авсангүй хоёрт энд орж ирж байгаа нэр дэвшигчдээс ер нь цаашдаа улс төрөөс болон засгийн газраас бүх зүйлээс хараат бус өөрсдөө иргэдийнхээ төлөө зоригтой гарч ирээд өмгөөлж хамгаалж эрхийг нь хамгаалж чадах юм уу гэдгийг бас товчхан асуучмаар. За чадах юм уу гэж байна. За 83 хунам нэр төвшөж. За хатантуя гишүүний асуултанд хариулъя. За товчхондоо бол чадна гэж харж байгаа. Магадгүй олон нийтийн сүлжээнд тэгж одоо чанга дуурааггүй байх боловч өөрийн одоо ажлын чиглэлийн бол одоо тодорхой ажлуудыг бол хийж тодорхой ажлуудыг дэмжиж түгээхтер бол итгэвтэй ажиллаж ирсэн. За бүх нийтийн хэцүү боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд и хөтөж гэж цахим хууль зүйн зөвлөгөө өгдөг чиглүүлэг хийдэг ийм одоо хөтчийг бол бий болгосон бүтээсэн. За энэний хүрээнд бол таны дөрвөн асуусан гадаадад байгаа иргэдийн эрхийг хамгаалах тэднэрт хууль зүйн тусалцаа үзүүлэх асуудлыг бол бүрэн шийдэх боломжтой тэр чиглэлээр ч гэсэн ер нь бол ажиллаж байгаа гэж харж байгаа. Ноён тавсамжид нэр дэвшигч сүнжид одон төв акшны асуултанд хариулъя. За гадаадад зөрчигдөж байгаа хүмүүсийн эрх хохирч хамгаалалтын эрх гэдэг. Энэ дээр 2018 оноос хойш хүний эрх хамгаалагч эрх зүйн байлын тухай хууль гэдэг хуулийн төслийг хүний эрхийн үндэсний комиссоос санаачлал боловсруулаа явж байгаа. Тэгээд тэр ажлын хэсэгт нь би бас ажиллаж байгаа. Тэгээд тэр ажлын хэсгийн одоо энэ хуулиар хуулийн төслөөр шийдэх гэдэг гол харилцаа зорилго нь юу гэхээр шууд өөрийн субъектив эрх зөрчигдөөгөө хөндөгдөөг үед бусдын нийтлэг зөрчигдөд байгаа эрхийг хамгаалах боломжийг олох. Тэгээд энэ талаар үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүсийн эрх зүйн байдлыг тодорхой болох хамгаалах. Ялангуяа энэ дунд нь гадаад татгаа иргэд орж байгаа. Хохирч хамаалал орж байгаа. Тэгээд байгаль орчинтой холбоотой бас иргэдийн эрх ашиг хэрэгдэж байгаа. Тэр чиглэл дээр энэ дээр цаашаа ажиллах ёстой гэдэгтэй санал нэг байна. Энэ чухал асуудал. Хоёрт нь хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн. Ноён та үргэлжлүүлж хариулъя. Сүнжид. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд хуулиар хүлээлгэсэн үүргээр бол үндсэн багцлаад үүсэх юм бол нэгдүгээр соёон гэрүүлэх сургалт явуулах өрчин сэргийлэх нэг том багц үүрэг байгаа. Хоёрт нь одоо байгаа нөхцөл байдал хэрэгцээ зөрчил байгаа бол түүнийг нь бас шалгах тэгээд зөрчил гаргаж байгаа албан тушаалтанд шаардлага хөргүүлэх, байгууллагад шаардлага хөргүүлэх эсвэл цаашдаа гурав дахь хэсэг нь бол бодлогын төвшөндө хууль тогтоомж юм уу? Бодлогын төвшөндө бас санал уламжлах, зөвлөмж өгөх ийм эрхүүдтэй байгаа. Тэгээд энэ эрхийг хүрээнд ашиглаад мэдээж энэ эрхийг хариуцсан хэрэгжүүлэх үүргийг бүх хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд бол хүлээнэ. Энэ үрэнд ажиллана. За баярлалаа. За 86. За одонтий гишүүний асуултанд хариулъя. Би хүчирхийллийн эсрэг үндэсний төвд бол яг 10 жил ажилласан. Таны одоо нэрлэжсэн энэ их чаргал арим тариа ихтэй сосромоо зөвлөх хэдэртэй ажиллаад анхны одоо гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хууль батлуулахад бол батлуулахын лобби төслийн зохицуулагчаар ажиллаж энэ хуулийн төслийг бол батлуулахад бол гар бие оролцож явж исэн. Мөн одоо энэ гэр бүлийн хүчирхийллийн хохирогчд бол одоо зөвлөгөө туслалцаа хуулийн зөвлөх хэсэн учраас байнга одоо зөвлөгөө туслалцаа үзүүлж одоо хуулийн байгууллагын бүх шатнд бол одоо хөрөгчийг одоо дэмжлэг үзүүлж шингэж ажилладаг байсан. Ер нь бол яг хүний эрхийн үндэсний комисс бол бас мөн 10 11 жил бол ажилласан.
ер нь өөрөө хүний эрхийн асуудал бол өөрөө өргөн хүрээний асуудал учраас бол гэр миний хувьд бол бас энэ хүчрээлийн эсрэг үндэсний төвд ажиллаж байсан энэ суурин дээрээ үндэслээд гэр бүлийн асуудлаа эмэгтэйчүүдийн асуудал, гендерийн асуудлыг бол илүүтэйгээр хариуцсан ажиллаж одоо энэ чиглэлийн одоо сургалт сурчлагаа, нөлөөллийн ажлууд энэ чиглэлийн судалгаа мониторингийн ажлуудыг бол хийж гүйцэтгэж ирсэн. Тэгээ цаашид бол мэдээж нөгөө хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд бол одоо илүү одоо байр суурийг илэрхийлж ажилладаг. Би одоо цаашид бол бас энэ болгын төвшөнд ингэж цаашдаа бол мэдээж одоо дуугарч зоригтойгоор ажиллана гэдэгтэй бол найдаж байна. Ажиллана гэж итгэлтэй. Баярлалаа. Ноён. Нийгмийн асуудлаар дуу хоолойгоо илэрхийлдэг. Миний өөрийн Г Нарантия Цком гэсэн цахим хуудас байгаа. Энэгээр бол одоо нийтлэл бичиж одоо бас олон нийтийн мэдлэг ойлголтыг мэдлэг ойлголт түгээх. Тэгээд нийгэм устөр иргэцэн асуудлаар үзэл бодлоо илэрхийлдэг. Тэрнээс гадна жаргал дефакто одоо цахим хуудсан дээр Монголын нэгэн одоо олон уншигчтай цахим хуудсан дээр бас нийтлэлчдийн нэг байгаа. Хамгийн сүүлд 2 сарын өмнө битсэн гадаад гацсан монголчуудын асуудлаарх миний нийтлэлийг одоогоор 20,000 орчим хүн уншиж чадгаа. Тэгэхээр энэ асуудлаар бол дуу хоолойгоо гаргаж ирсэн, үргэлжлүүлэн гаргана гэж бодож байна. За одоо эрхэм хүчин болжны юм баяр сайхан. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагаа олон нийтэд тэр болгон одоо нээлттэй байдаггүй. Та бүхэн сайн хэллээ. Соён гэгээрүүлэх, сургалт хийх, тийм ээ. Иргэд бол хүний эрхийн үндэсний комисс юу хийдгийг төдийлөн мэддэггүй. Өөрөөр хэлбэл үйл ажиллагаа нь олон нийтэд тодорхой биш байдаг. Гэтэл манай улсад энэ хүний эрхийн асуудал бол баг цорхо шанах шиг эмэгтэйчүүдийн эрх, хүүхдийн эрх, тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ялгарлан гадуурхахгүй байхын төлөөч гэдэг юм уу. За сая энх холд ярьж гэн тэр аюулгүй орчин гэдээ ярьж гэн. Таны ярьсан тэр аюулгүй орчин дээр нэмээд цахим орчны аюулгүй